Йов, 4-р бүлэг. Дараа нь Теман хүн Элифаз хариу хэлэхдээ, хэрв хэн нэгэн хүн чамд үг хэлэхээр зориглоод үзвэл чи төвчээрээ алдах уу? Гэвч хэн ярихыг хориглож чадах билээ? Чи олон хүнийг сургамжилсан бөгөөд чи сул дорой харыг тэнхрүүлснээ харах түн. Чиний үгс ганхаж буй хүмүүст зогсоход нь тусалсан бөгөөд чи сөхрөгсдийг хүчирхэгжүүлсэн билээ. Харин одоо тэр нь чамд ирэхэд чи төвчээргүй байна. Энэ нь чамд хүрэхэд чи зоригмохчээ. Бурханаас имээх нь чиний итгэл үнэнд шударга замаар явах чиний найдвар биш билүү? Одоо санаач, гэмгүй атлаа мөхсөн хим байна? Эсвэл шулуун шударга нэгэн хаан сүнс юм бэ? Миний харсны дагуу гим бурууг хагалж, зовлон зүдгүүрийг тарихчид түүнийгэ хурааж авдаг. Бурханы амьсгалаар тэд мөхөж, түүний уур хилэнгийн хүчтэй цохилтоор тэд төгсдгийг. Арслангийн архиран, арслангийн дуу тасарч, залуу арслангуудын шүднүүд хуурч. Эдэш дутагдснаас арслан үхэж, им арслангийн зулзагнууд тарам бутарч. Надад нэгэн үг нууцаар ирж, чих мэнэ түүний шивнэхийг сонсов. Хүмүүс гүн ойрон давтах шөнийн үзэгдлүүдээс гардаг сэтгэл түгшээсэн бодлоодын дунд айдис ба чичиргээ над руу ирж бүх ясыг минь чичирүүлв. Тэгээд нүүрэн дээгүүр минь сүнс өнгөрсөнд биеийн минь ус ард зайн болсов. Тэр нь хөдөлгөөнгүй зогсож байсан боловч би төрхийн ялган таньж чадахгүй байлаа. Нүдний минь өмнө дүрс байв. Анир чимээгүй. Дараа нь би дуу сонслоо. Хүн төрлөختөн бурхны өмнө зөв шударга байж чадах уу? Хүн өөрийн бүтээгчийн өмнө цэвэр байж чадах уу? Тэрээр өөрийн зарц нартаач итгэдэггүй. Өөрийн тэнгэр элчнэрийн эсрэгч тэрээр алдаа эндлийн тулахдаг. Тэгвэл шавар сууцанд амьдэрдэг, үндэс суурь нь шороонд байдаг, денгийн ирвэхэнээс өмнө бяцлагддаг хүмүүст яаж найдах юм? Өглөөнөөс үдшийн хооронд л тэд хэсэг болж хугардаг юм. Ажиглахдахгүйгээр тэд мөнхөд мөхдөг аж. Тэдний дотор майхнуудийнх нь оосрууд татагдсан биш үү? Мэргэн ухаангүйгээр тэд үхдэг юм.